Тэгээ Хаан заяатай орчлон дууны юу нь чамд таалагддаг вэ? Яг аль хэсэг нь ч юм уу? Бүгдээрээ таалагддаг. Нөгөө учиртайгийн ижүү гэдэг нь таалагдсан за юу. За. Учиртайгийн ижүү гэдэг нь за юу. Тэгээд Сайн байцгаана уу үзэгчид ээ. Манай өнөөдрийн ярилцах цагийн зочноор Монгол Улсын гавьяат жүжигчин Батсүрхийн дуу Тунчиг эвлэхэнд бол олон түмний хайр хүндэтгэлийг хүлээсэн хөөрхөн хүү Энэрэл оролцож байна. Сайн уу, Энэрэл ээ? Бат Энэрэл. За, Бат Энэрэл. За, Бат. Нүдээ инээл ингээл гоё дуулна штэ. За. Тэнгүүд дотхон ингээ харагдана. Тэр бүр цас мастай. Дум болсон ч хайлахгүй. Дум болсон ч. Ямар гоё төсөөлөл вэ, тэ? Тийм. Очрон бурхан гэсэн. Чамайг харж идэв үү? Гэхдээ тэр их гоё азтай л. Атун тэнгэр харах чинь амьд бол. Үнэн сэтгэлээс ингэж гоё ингэж дуулах юм бол бас тэгээд үнэн сэтгэлээс гуйх юм бол хүсэл нь бий. Нөгөө нэг жижигхэн хүүхэд байдаг шүү дээ. Ах дүү хоёр гээд болтроо өсгөө хоёр. Өө тийм. Тэр чинь тэр мандахтаа дуулсан байхад бид хоёр чаддаггүй. Хүмүүсийн хэл амнаас яагаад чадахгүй. Тэр түрүү мандах чинь нэрээ нөгөө тэр хоёрын багш нь юм бэл. Болдроо өсгөө хоёр юу? Тийм. Чи тэгээ тэр дууны юу нь чамд таалагдчих? Одоо манай эрэгтэй багш биш үү? За. Мянган морин өрсдөг дуулсан. За. Тэгэхээр нь одоо би 300 морин хуурчдад дуулах гэж байгаа. Дуучин 3 ажил хийнэ. За. Дуучин. За, нэг дуучин. Микрофон. За. Лам ном. За. Цагдаа борохой. Тэгээд тэгээ би анги руу гарсан чинь чи нэрээ энэ манай ээж утаснаар гардаг ш гэж мэгэл. За, тэгэхээр нь чи юу гэсэн? Тэгэхээр нь би мэдж байгаа мэдж байгаа гэсэн. <laughs> За, Энэрлээ баярлалаа. За. Ярилцах цагт уригдаж урилга хүлээн авч ирсэн. За, та нар нэг олигтой шиг юм байр да. <laughs> Чи тэр хүмүүс залруулга Батсүх чинь ямар аймар өөрөө дуулж чадахгүй байгаа юм хүүхдэд шоу хийж шиг. Уг нь бол үгүй юу? Үгүй. Уг нь тэгээгүй байсан. Уг нь бол яасан юм? Уг нь тэгээгүй байсан. Намайг дэмждэг байсан. За. Миний багшийг та нар битгий буруугаар ойлгоод байгаарай. За. Баярлалаа, Энэрлээ. За. За, манай өнөөдрийн ярилцах цаг нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчид ээ. Баяртай.